Хөгжлийн бэрхшээлтэй хүн гэдэгт бие махбод, сэтгэл мэдрэл, оюун санаа, мэдрэхүйн байнгын согогтой бөгөөд уг согог нь янз бүрийн саа тодорхойтой нийлсийн улмаас бусдын нэгэн адил нийгмийн амьдралд бүрэн дүүрэн үр дүнтэй оролцоход нь саад учруулах үйлс болсон хүнийг багтааж ойлгоно. Нийгмийн хариуцлага нэвтрүүлгийн дугаар бүр дээр эрхэм үзэгч танд энэ нийгэмд хоосон орхигдсон орон зай, анзаарч харах ёстой, тусалж дэмжиж цэгцлэх ёстой асуудлуудыг үзэгч танд хүндэн тавих болно. Энэ удаагийн дугаараар бид хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн боловсролын орчны тухай сурвалжлагыг үзэгч та бүхэнд үзүүлэх гэж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд, тэр дундаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд үндсэн хуульд заагдсан хүний бүрэн эрх сурч боловсрох эрхээ эдлэж чаддаж байна уу? Сурч боловсрох эрхээ эдлэх орчин нөхцөл боломж бүрэн гүйцэд байна уу гэдгийг үзэгч та бүхэн энэ удаагийн нэвтрүүлгээс хамтдаа үзээрэй. 2016 оны үндэсний статистикийн хорооноос гаргасан судалгаагаар Монгол улсад нийт 100,993 хөгжлийн бэрхшээлтэй хүн амьдарч байгаагийн 10% нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байна. Үүний 27% нь хөдөлгөөний бэрхшээлтэй хүүхдүүд эзэлж байгаа юм. Улсын хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй 22,000 гаруй хүүхэд боловсролын байгууллагад хамрагдах шаардлагатай гэсэн тойм судалгаа бий. Гэтэл улсын хэмжээнд 6 тусгай сургууль ердөө 1670 хүүхдэл суралцж байна. Хүн төлбөрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд боловсролын үйлчилгээний гадна орхигдож байна. Түүнчлэн судалгаанаас үзэхэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн 40% нь цэцэрлэг сургуулийн бага ангид суралцж байдаг бол цаашид энэ хувь буурсаар дунд агалах ангид байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн тоо нийт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн 14% болж буурсан байдаг нь суралц боломж нас их бүрт багасж буйг харуулж байна. Мөн сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж чадахгүй байгаа хүүхдүүдийн дийлэнх нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд болон ядуу өрхийн хүүхдүүд байна гэсэн судалгаач бий ажээ. Тэгэхээр боловсролын үйлчилгээ энэ чиглэлд тулгамдсан асуудал бөгөөд олон сөрөг үр дагаврын эхлэл нь энэ болоод байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ямарваа нэгэн шаардлага тавихад илүү зүйл нэхлээ гэж үздэг хүмүүс бий. Гэвч тэд илүү зүйл нэхэж шаардаагүй. Тэд тэгш эрхийг, тэгш боломжийг, тэгш орчин нөхцөлийг биднээс хүсч хүлээж байгаа юм. Энэ бол хүнлэг, энэрэнгүй ардчилсан нийгмийг цогцлоож байгаа орчин үеийн улс орны аль ч төрийн хүлээх ёстой үүрэг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхэн орчин нөхцөлийг сайжруулах үүргээс орчин үеийн аль ч нийгэм татгалздаг. Гэхдээ Монгол орны хувьд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сурч боловсрох орчин нөхцөл туйлын хангалтгүй байгаа нь яалтчгүй үнэн билээ. Тэд биднээс тусгай орчин илүү эрх эдлэх гэж нэхээгүй. Тэд ижил боломж, тэгш боломжийг хүсэж байна. Гэвч бидний цогцлоосон хүнлэг иргэний ардчилсан нийгэм хүндээ хэрхэн үйлчилж байна вэ? Аутизм буюу нийгмээс өөрийгөө тусгаарлах эмгэг 110 хүүхэд тутамд 108,000 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн 1600 гаруй тархины саатай. Дэлхийн нийт хүн амын 800 төрөл тутмын нэг нь даавууны хам шинжтэйгэд цочирдом тоо түүний үр дүн бидний нийгэмд бодитоор оршиж байна. Сая дурдгдсан тоо болвол энэ нийгэмд бодитоор оршиж байгаа үзүүлэлт. Энэ харамсмаар тоо нэг бүрийн цаана нэг өвчтөе хүүхэд түүнийг харж хандаж асарч байдаг нэг асран хамгаалагч буюу өрхийн гишүүн оршиж байгаа. Тархины саатай, аутизмтай, даавны синдромтой эдгээр хүүхдүүдэд хоногийн 24 цагийн тасралтгүй асаргаа сувилгаа хэрэгтэй бөгөөд үүний тулд өрхийн хэн нэгэн гишүүн хөдөлмөр эрхлэлгүйгээр яг энэ өвчтөе хүүхдтэй цуг нийгмээс тусгаарлагддаг юм. Ингэснээр энэ өрхийн амжиргаа буурч, орлого саарч, ажилгүйдэл ядуурлын төвшөнд улам ойртдог юм. Хүүхдээ эмнэлэгт үзүүлэхээр явхад л тэр айл баг бүтэн хөдөлдөг үсттэй. Тэгэхээр зэрэг нэг тийм өвчтөе хүүхэдтэй айл бол одоо юу гэдэг нэг нь заавал асаргаа хэрэгтэй. Тэгэхээр тэр хүн тэгэхээр зэрэг ажилгүй л байна. Одоо залуу ээж аав нар л яах юм? Нэг нь яалтч явахгүй хараа суухаас аргагүй шүү дээ. За миний хүү мөнгө очир 7 настай. Тархинаас ажилт гэсэн онцтой. Биеийн байдлын хувьд одоо явахгүй, ярихгүй, сууж чадахгүй. Оюуны бас жоохон авсарсан бэрхшээлтэй. Одоо манай хүүхд чинь шүрмсний таталттай. Тэгээд энэ одоо хөлд ордгоо тэгээд нөгөө хөгжлийн бэрхшээлтэй. Тэгээд хүүхдээ хараад 3-4 жил гэртээ суусаа. Ер нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхд харж гэртээ сууна гэдэг чинь ер нь л
нийгмийн амьдралаас салсан ер нь хэцүүлтэй. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй тэр дундаа байнгын асаргатай хүүхэдтэй гэр бүлийн гишүүдийн хэн нэг нь хүүхдээ асарсны улмаас ажил хөдөлмөр эрхэлж чаддгүйгээс тухайн өрхийн орлого хүрэлцэхгүй байх, амжиргааны төвшин доройтох улмаар ядууралд өртөх. Түүнчлэн насаараа байнгын асаргатай хүүхдээ асарчаад тэтгэврийн насанд хүрэхэд тэтгэвргүй үлдэхээр эсэлд хүрч байгаа юм. Дээрх нөхцлүүдээс шалтгаалж хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй гэр бүлийн дийлэнх нь амжиргааны төвшингээс доогуур амьдарч байна. Хүүхдийн хувьд нөгөө амжиргаа дэмжих мөнгөний тэмцгээ 140 сая төгрөг олгогддог. Ээжүүд буюу асран хамгаалагчид нь 64 сая төгрөг олгогддог. За энэ үйлчлэгээ битээр бол авч байгаа. Гэхдээ бол энэ мөнгө маань одоо хүүхдийн хувьд ер нь гэр бүлийн хувьд ер нь хангалтгүй байдیں۔ Хөлд ордгоо өөрөө явдгоо чинь угаасаа чинь өргөж явахаас авахудаа тэгэл өвлийн цагтгаас чадахгүй 100-ны цагт хөлс баастайгаа цуулдаад хэдүүлээ чирээл явна. Тэгэл эмнэлэг одоо эмнэлэгт чинь ингээл очиод нэг бариулах чинь 10-аас 5 хоног оруулж байгаа юм чинь. Тэр болгонд натуус нь чихэлдэл. Тэгэл нэг атус нийт өрөөл тэгэл явна шүү дээ. Эхнэл очиод мотож мөн их явсандаа томор тусмал ээжнүүд бас өөрт нь ч завирт толж өгөх юм. Хүүхдэд дараа ээж бийгүй. Нээдээ тэр хүүхдгүүд чинь би бас бийгүй гэл. Үнэхээр сэтгэл байвч тэгж чадахгүй байгаа хүүхдтэй. Хэцүү юм билээ бас. Миний саналаар бол одоо энэ байнгын асран хамгаалагчдын мөнгөний тэтгэмжийг цалингийн доод хэмжээнд хөргөж өгөөч. Эсвэл нийгмийн даатгалыг одоо хүүхдэд харсан жилээр нийгмийн даатгалыг төлж өгөөч гэсэн санал ер нь байгаа. Одоо бид нар чинь нийгмийн даатгал төлөхгүй ямар нэгэн юунд хамрагдахгүй байгаа учраас эргээд одоо бид нар тэтгэврт гарах насанд хүрэхэд тэтгэвэр тогтоогдохгүй ажил хөдөлмөр эхэлж чадаагүй учраас энэ айгүйх тулгамж байгаа асуудал байгаа. Эдгээр хүүхдийн хэрэгцээнд нийцсэн хөгжүүлэх үйлчилгээ, дэмжлэг, хамгаалалтыг цаг алдалгүй хүргэж чадахгүй бол тэдний туулах хүндрэл бэрхшээл улам гүнзгийрч насан туршийн уршигт нөлөөлөл үзүүлэн явандаа ядуурл нийгмийн амьдралаас тусгаарлагдахад хүргэдэг байна. Сэтгэл санааны хувьд ч гэсэн бас хүнд байдаг л доо бидний хувьд бол. Одоо тэгээд гадуур хүүхдүүдэд аваад ингээм хамт явъя, дэлгүүр оршин орж үзье, кино театр хамт явъя. Ингээл ер нь бүлчилгээнээр хамрагдахаар орчин ерөөсөө байхгүй. За дээр нь хүмүүсийн нөгөө нэг харилцаа, хандлага, харц тэр их хүнд байдаг л даа. Одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг ерөнхийдөө тийм амар хүүхдүүд амар эмзгээр бод юм шиг байна. Одоо би жишээлбэл ингээл автобус нь ингээл хүүхдээ тэр явж байхад хиттэй вэ гэж асуудаг байхгүй юу. Тэгэхээр би амар санаа зовоод айл болох насын дарж хэлдэг байхгүй юу. Тэгэхгүй бол өө явдгүй юм уу тэгдэм үү гэл айгу бас өөр өнцгөөс хардаг. Тийм болохоор бас айгу хүүхдийнхаа насыг нуудаг. Тэгжээ жишээл нуухгүй бол хүүхдүүд бас зарим нь буруу муухайж харах юм уу эсвэл тэгэл нэг эвгүй нийгэмдээ бол айгүй эвгүй. Уг нь бол нийгэмд гаргаад нийгэмд бас эднэр байгаа шүү. Адилхан амьдрах эрхээ эдлээд бүх эрхээ эдлээд ингээм хамт байгаа шүү гэдэг илэрхийлээд нийгэмд оролцсон явах зөв. Гэхдээ байнга тэгээд явах боломж байдаг учраас бид нар бас тэр болго хүүхдэд дагуулаад дэлгүүр яваал, кино театруудаар яваал тэгээд ахыг хүсдэг л дээ. Тэгээд тэр нь бол нууж байгаа хэрэг биш л дээ. Ил гарыг гэсэн хүсэл байвч тэр орчин бүрдэхгүй байна. Хэдийгээр бодит байдал дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн боловсрал эзэмших боломж туйлын хангалтгүй байгаач энэ асуудалд шийдэл хайж бүтээлчээр хандж байгаа нийгмийн хариуцлага өөрийн санаачлагаар хэрэгжүүлж байгаа сайн үлгэр дуурайлал нийгэмд өрнөж байна. Улсын хурлын гишүүн учрал өөрийн санаачлаг хөрөнгө оруулалтаар бүтээн байгуулсан Temuujinгийн андууд цэцэрлэгийн гадаа ирээд байна. Энэ цэцэрлэг 2017 оны 9-р сард үйл ажиллагаагаа эхэлсэн бөгөөд 50 орчим хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд эрүүл мэндийн болон боловсролын үйлчилгээгээр үйлчлүүлж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай тогтоолыг боловсруулах ажлын хэсэгт улсын хурлын гишүүн учрал орж ажиллахдаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд сурч боловсрох,
тэгш эрэхтэй байх тогтолцоо тун сул байгааг анзаарч энэхүү цэцэрлэгийг байгуулсан нь өдгөө олон айлын амьдрал дэм болж өвчтөн хүүхдүүдийн ирээдүйд гэрэл асааж байна. За манай Temuujinгийн андууд тусгай эргэцээ цэцэрлэг нь 2017 оны 9 сарын 15-нд нэлээд хийж одоогоор өдрийн эмчилгээтэйгээ анги бүлгүүдийн хүүхдүүдтэй нийтдээ 78 хүүхдтэй 22 ажилч албаагчтай үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй зориулаад энэ цэцэрлэгийг байгуулсан. Энэ цэцэрлэг маань болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй өөртөө үйлчлэх ахуй дагдлыг эзэмшүүлэх тийм ээ. Нэгдүгээр та хоёрдугаар болохоор боловсролын үйлчлэгийг үзүүлж байгаа. За манай цэцэрлэгийн 6 бүлэгт нэг бүлэгт бол 10 хүүхэд л хамрагдаж байгаа. 10 хүүхдэд 2 багш ажилладаг. Мөн дээр нь цэцэрлэгийн арга зүйч, эмч, бариа заслын сувилагч, за тэгээд нийгмийн ажилтан, эрхлэгч, сэтгэл зүйч гэдэг одоо энэ бүрэн баг бүрэлдэхүүн ажиллаж байгаа. Түүнээс гадна одоо өдрийн эмчилгээнд хүнд хэлбэрийн саажилтыг өдөр тутамдаа одоо асаргаа шаардлагатай хүүхдүүдийг бол өдрийн эмчилгээ гэдгээр авдаг. Тэр хүүхдүүд нь эцэг эхтэйгээ ирээд эмчилгээ сувилгахаа хийгээд өдрийнхөө хоол цайг идээд тэгээд одоо хөгжиж дэвшээд одоо тэр хүүхдүүд маань ахис дэвшил гарсан хүүхдүүд нь манай бүлэгт хамрагдаад ингээд явж байгаа тийм сайхан төршлөө байгаа. Саажилттай, даунтай, аутизмтай тийм олон төрлийн хавсарсан эмгэгтэй хүүхдүүдээр ч хамрагддаг. Эдгээр эмгэгтэй хүүхдүүд маань даунтай хүүхдлэхэд л одоо нийгэмшээгүй, аутизмтай хүүхд маань олон дунд орж бие авчих чадваргүй. Тэгээд саажилттай хүүхд маань унах, таталт өгөх, хөдөлгөөний хомсдолд орох. Тэгээд булчингийн чангарал үүсэх зэрэг эмгэгтэй хүүхд манай цэцэрлэгт хамрагддаг. Тэгэхээр зэрэг аль болохоор эрт онцлоод жоохон юунд дутгаж байна, бие эрхтний хувьд байна, оюун санааны хувьд байна, ингээд тэрийг онцлоод ингээд эрт онцлсны дараа болвол тэр хүүхдүүдэд бид нар ахуй засал, хөдөлгөөн засал, эмчилгээнүүдийг хийгээ явцдаг. Сэргийн цах эмчилгээ бол хамгийн гол нь өдөр тутмын эмчилгээ, байнгын хяналттай юм эмчилгээ байж байгаа байдаг. Тэгэхээр зэрэг энэ цэцэрлэгт бид нар хамруулж чадвалал тэр хүүхдэд эмчилгээ тасралтгүй явж чинь гэсэн ийм ойлголт байж болж байгаа. Тэгснээр тэр хүний биеийн хөгжил болоод оюуны хөгжлийг тодорхой хэмжээнд хөгжүүлж чадсанараа тэр хүний боломжит хэмжээнд хүрч чадах тэр хэмжээнд хүргэж чадна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд маань бол ер нь их эмзэг, мэдрэмтгий тийм ээ, цочомтгой, аймтгай ямарваа нэг юмд өөртөө итгэл гэж ерөөсөө огт юм байхгүй. Өөртөө итгэл байхгүй учраас энэ ингээл байж байх хэвээр юм байна. Ийм л байх хэвээр. Би одоо гар хөдлөхгүй байдаг бол хөл маань хөдлөхгүй байдаг бол энэ хിവэрэл ингээл байх хэвээр маа гэсэн ийм дотроо чин бодолтой байдаг учраас дасгал хийх цаашид ирмэлцэлгүй болсон байдаг л да. Хүүхдүүд маань хоолоо өөрсдөө идэх чадваргүй, залгуур эрхтний бэрхшээлтэй, хөдөлгөөний хомсдолтой, хэл ярианы чадвар байхгүй тийм хүүхдүүд ирж байгаа. Гэхдээ одоо ингээд нэг анги бүлэг болгоод эмнэлгийн цогц үйлчлэгээ явуулаад ирэхэд тэднэрт маш их эерэг өөрчлөлт гарч байгаа байхгүй юу. За ягаад тэгэхээр зэрэггүй хэл ярианд нь өөрчлөлт гарч байна. Явж чаддгүй хүүхдүүд маань явдаг болж байна. Цэцэрлэгтээ маш их баяртай ирж байна. Өглөө болгон одоо энийгээл ерөөсө цэцэрлэгээс явах дурггүй, цэцэрлэгтээ ирээд найз нөхдөд болж байна. Гав ганцаархнаа гэртээ хоригдчихсэн хүүхдүүд маш их сайхан нийгэмшиж тэр хэмжээгээр хэл ярианч гэсэн хөгжиж, үгийн сан нэмэгдэж, сэтгхүйн хөгжиж, дуу шүлэг хүртэл сурч одоо бүгдээрээ дуулж чадахгүй хүүхдүүд маань хүртэл шинж дээр дуу дуулна, шүлэг уншина гэл ингээл одоо багш нартай тэгж хэлээ. Нэг асуудлыг шийдэхэд түүнээс учигтай олон асуудал цэгсэрч байна. Нэг хүний санаачлаг олон эерэг үр дүнгийн эхлэл болж байна. Төр шийдвэл түмэн олон цэгсэрч болдгийн жишээ сонгон хайрхан дүрхт өрнөж байна. Цэцэрлэг түүхтээ өгсөн эцэг эхчүүд хүүхдийн эрүүл мэндэд гарч байгаа эерэг өөрчлөлт, өөрт олдож байгаа ажил хөдөлмөр эрхлэх боломжийн талаар талархан ярьж байна. Одоо миний ерөөсөө яг мөрөөдөж исэн зүйлээ яг цэцэрлэг манай хүүхдийн хувьд биеийн байдал бас жоохон нэлээд хүн төвтөр учраас сургуульд хамгаалах юм бол боломжгүй. Тэгэхээр цэцэрлэг буюу өдөр хөнжүүлэх тийм төв ерөөсөө байгууллагатаас олон байгаасаа гэж аягүй хүсдэг мөрөөддөг байсан. Тэгээ сая одоо энэ мөрөөдөл маань биелсэн гэх юм уу? 9 сард бас энэ учрал гишүүний санаачлагаар өөрийнхөө ингээд хөрөнгөөр цэцэрлэг байгуулад энд хамрагдаад бас гэртэйгээ ойрхон манайх нэг 5 6 буудлын зайтай байгаа. Гэсэн чи бид нар одоо ямар ч гэсэн өдөр алгасахгүй ингээд цэцэрлэгтээ айгүй ингээд заа маргааш албандаа явна шиг бол одоо хамаг яваа бэлдээл айгүй баяр хүртээ явдаг ш цэцэрлэгтээ их дуртай байгаа. Манай сонгоо харган чайны сайхан цэцэрлэг нэгэ тарин сайхан болчихдаг ш.
Манай чинь бүр ингэж юм төсч явж чаддаг байсан. Тэр цэцэрлэгтээ одоо юм төсчээд ингээ яваад энэ сандгаа ингээ уршин тавиад ингээ араас нь ингээ яваад болчихдог байхгүй чи. Манай чинь тэр цэцэрлэгт орсноос хойш ночлог гişүн чайны гайг үтсэлэг нэгэд. Тэрс бол гэрт байнга. Өөр цэцэрлэгт өгөх дандаа юуных энгийн хүүхдүүдтэй энэ чинь одоо нэг ч мөлхөө хөвдөж хийсэн шүү дээ. Тэгэд энэ явуулдаг байсан байхгүй. Тэгээ энэ жилээс нэг цэцэрлэгтэй болчихсон. Цэцэрлэгтээ явж гиснээс бит хоёр одоо хүүхдийн хувьд шаардлагатай бүх эмчилгээнд хамрагч чадж байна. Сэргээн засгийн эмчилгээнд явж байна. Барай, засал, бомб, усан эмчилгээ гээд бүх үйлчлэгийг авч чадж байгаа. Бас битэмжилт гээд одоо ер нь хэрэгтэй бүх юм явуулж байна. Цэцэрлэг маань яг өөрөө мэрэгжлийн олон жил ажилласан туршлагатай эмч, совилогч, барайч бас ажиллаж байгаа юм байна. Өмнө битэрч одоо гэрээ нөхцөл байхдаа яг тогтмол яг энэ хугацаанд юм эмчилгээг бас авч чаддаг байсан. Манай хүч нөгөө юм төсөө зогсож чаддаг байсан. Юм төсөө зогсдог болсон. Энэ саналгыг одоо нөгөө тэнцээж байнгын ийм нөгөө төрдөг юм тэрэгтэй. Тэр 900 мянган төгрөгийн тэр цэцэрлэгтэй нээдэг байхгүй юу. Тэрийг төрөө явдаг. Тэгээ тэрийг төрж явж байгаа одоо энэ саналгыг ингэж урдаа бариад за яг ч цаавч заадаг. Энэ саналгыг урдаа бариад ингээ яваад цааш нь тавиад дахиад яваад ингээ явдаг болсон байхгүй. Теmuujinгийн андууч сайн цэцэрлэгсээ сар гарах л явсан шүү дээ. Тэгч одоо би чинь Temuujin багш нар их найдаж байгаа шүү дээ. Эмчнэрт нь одоо сарын дотор юм болгож байгаа юм чинь нэг хичээл цэцэрлэг амралтлагаа сайхан болгочих болов гэж. Нийслэлийн хэмжээнд бол 8000 гаруй одоо хөгжлийн бэрхшээлт хүүхд байна гэсэн та үед энэ бол зөвхөн бүртгэгдсэн доо бүртгэдэггүй одоо өчнөө хүүхд байгаа хэл та. Тэгвэл манай хоронд л хэд бараг 60 хүүхд байна. Тэгэхээр одоо энэ цэцэрлэгийн хамрагж байгаа одоо 40 гаруй хүүхд байгаа. Энэ бол бага тоолдоо. Тэгээ цаашаа улам өргөжөөд дүүрэг болгонд одоо ийм цэцэрлэг байгуулгатай. Бүр боломж болдог бол ядаж нэг 3 хорооны дунд ч юм уу хүүхд хөгжүүлэх төв, цэцэрлэг, өдөр өнжүүлэх төв юм олон байгууллагатаас хүсэж байна. Олон хүүхдүүд одоо энэ цэцэрлэгийн үйл ажиллагаанд хамрагдаад ирэхээр хүүхдийн хувьд, тухайн гэр бүлийн хувьд аюу олон одоо юм эерэг сайн талууд их гарч байна. Хүүхдийн одоо өөрийнх нь хувьд одоо хөгжих, нийгэмших дагаад одоо энэ хүүхдээ харж байгаа ээж хүртэл өөрөө нийгэмшиж байна. Одоо нийгмээс тусгаарлагдаад миний хувьд одоо бараг 7 жил гэртээ суудсан байж хүүхдээ хараад. Би энэ цэцэрлэг төгчөөл одоо ингээл ам зөөж байгаа тэгээ цэцэрлэгчээр би ажил хийж байна. Тэг чинь ажлыг чинь би чинь одоо нэг хүн чинь орлого ороод тэгэхээр арай л өөрөлж чинь амьдрал чинь садагдал самбокоос ахуулаад тэгэл энэ хүүхдүүд чинь өөрсдөө цуг байхаар хэдэн минийг ойлгох шүү дээ. Тэгэл тэр тэгсэн энэ гэсэн гэл энэ яриа нь үрч шал өөрөлж байгаа юм чи орж ирэл хоолой идэхээс ухраа тавтаа сайхан хоолоорой гэл унт толгой сайхан амраарай гэл хүүхд хүртэл тэрэн дээр үрч шал өөрөлд юм лээсэн л явуулах. Тэгэхээр нийгмийн харилцаанд орно гэдэг бол маш том сайн талтай хамт олонтой болж байна. Тэгээ хүүхд маань тэгээ нэг гэрээ нөхцөлд ганцаараа байна гэдэг чинь за манай хүүхд одоо хөгжихгүй дээ юм сорохгүй дээ гэсэн гэж боддог байсан бол цэцэрлэгт ороод ирэхээр хамт олонны дунд ороод ирэхээр хүүхд яаж бие бинийгээ дагаж хөгждөг вэ гэдэг бүр аягүй тод харж байна би. Тэгэхээр одоо бүр үнэхээр их баяртай энэ хүүхдэд цэцэрлэгт өчөөд. Тэгээ одоо энэ цэцэрлэгийн яг ийм үйл ажиллагаа бүр олон болоосаа гэж хүсэж байна. Тэрийг дагаад тэр ээжүүд ажил хөдөлмөр эрхлэх боломжтой болно, өрхийнхөө орлогыг нэмэгдүүлэх боломжтой болно, хамт олонтой болно. Дээр нь тэр цэцэрлэгт ажиллах багш мэрэгчлэнүүд бас давхар бас ажлын байртай болно. Одоо цэцэрлэгийн хувьд бас яг өөрснөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй бас багш нар бас байгаа ажиллаж. Тэр хүүхдээ өгчөд давхар бас ажил хөдөлмөр эрхлээд ингэж болоо явж байгаа. Олон сайн тал байна. Нийгмийг харанхуй байна гэж хүмж суухаасаа илүүтэйгээр хаа байгаа газараа нэг ширхэг лаасаа. Яг үүнийг үлгэрлэж улсын хурлын гишүүн Нэм осрын учрал өөрийн санаачлагаар энэхүү цэцэрлэгийг үүсгэн байгуулсан нь зөвхөн өвчтөе хүүхдүүдэд тусдим болоо зогсохгүй тэдгээр хүүхдүүдийн ар гэрийнхэнд маш их эерэг үр нөлөөг авчирч байна. Өдрийн турш үр хүүхдээ асарч цовилдог байсан ээжүүд, аавууд өнөөдөр үр хүүхдээ баталгаатай, найдвартай, үйлчилгээтэй цэцэрлэгт үлдээчгээд өөрсөддөө зарцуулах цагтай ажил хийх боломжтой болсондоо талархаж байна. Миний охиныг сосор буран гэдэг 2-8 сартай ДПЦ гэсэн онштой саажилттай тэгээд одоохондоо эцэг эхийн хараан хяналтанд байнгын асаргаанд байдаг. Бид хоёр чинь гэртээ байхдаа ганцхан хүүхдийнхээ халамжийн мөнгөөр л амьдардаг гэсэн. Халамжийн мөнгөнд тэгээд сард гэхэд эндээ зарцуулаад ажил хийх ямар ч боломжгүй эндээ зарцуулаад бараг гэр орны санхүүгийн төсөв бол ягаад ч хүрдэг байсан. Нэг юм ингээд ганцаараа хоол идэх хүүхдээ авахгүй ш манад.
бүгднийг бие засуулна, хоолно, ундлна, хувцлна. Тэгэхээр нэг хүнд гэх юм цаашаа тий энэ хүүхдүүдтэй ажиллаад би бол битээр бол юу байгаа ш. Эхэндээ одоо яандаа л гэдгээс одоо бол бүр тасцсан. Тэгээ одоо би өөрөө банкны эдийн засагч мэргэжилтэй. Одоо тэгээд юу яаж байгаа? Энэ хүүхдүүдтэй хараад энд нартай тассан ч юм уу, энэтэй дуртаад болж байгаа шин ч юм уу. Одоо би бас багшаар давхар сурж байгаа. Ийм ажилд бас орсондоо маш баяртайгаа. Хүүхдээ ч харчиж байгаа. Босод хүүхдээ ч гэсэн анхаарал тавьсан. Надад ч гэсэндээ баг зэрэг ч гэсэндээ хүүхд маань юм болохоор эднэртэйгээ ажиллахад бас арай ойр. Тийм учраас бас ийм ажилд ороод хүүхдээс цуг асарж байгаадаа баяртайгаа. Цэцэрлэгт хүүхдүүдээс өгөхөөс өмнө бид нар одоо гэртээ хүүхд хардаг байхдаа одоо ямар нэгэн одоо ажил хөдөлмөрт боломж хаагдмал байсан учраас одоо өөртөө одоо орлого олох тийм боломжгүй байлаа. Зарим нэг ээжүүд маань яг бас гэрээрээ Монголд ээлсгөр бас хийдэг. Зарим нь ерөөсөн огт юм аяж үзэж байгаагүй юм ээжүүд байсан. Тэгээд цэцэрлэгт хүүхдээ өгснөр бид нар бас зөндөө олон боломж нэгж байгаа. Тэдний нэг нь одоо сургалтанд хамрагдаад өөрснийгөө хөгжүүлээд өөрийнхөө амжиргааг дээшлүүлэх боломж нэгдсэн. Одоо бид нар тэгээд цэцэрлэгт хүүхдээ өгчөөд илүү цагаараа бүлэг үсгээд эдлийн цех ажиллуулъя, цаашлаад бас захиалгын хувьц ажиллуулъя гэсэн юм боломжтой болж байгаа. Тэгээд тэрэнд их баяртай байна. Ээжүүд маань зарим нь гар урлал хийж гин, зарим нь ски урлал, шүрэн урлал, Монгол дээл хувцс, Европ хувцс гэдэг бас өөр гэсэн чадвартай, боломжтой тийм ээжүүд байна. Тэгээд бидрийг бас боломжоор хангаж байгаад их баярлж байгаа. Ер нь бол гэртээ хүүхдээ харж байгаа ээжүүд маань ер нь ажил хөдөлмөр эрхлэх, орлого олох, өөрийгөө хөгжүүлэх, нийгэмд оролцох тийм боломж байна. Аюу хязгаарлалт мэтлээд шүү дээ. Тэгээ ийм цэцэрлэг олон нэгдээд олон байгууллагадаасаа гэж хүсэж байна. Манай энэ цэцэрлэгийг бол улсын их хурлын гишүүн, учрал гишүүн өөрийнх нь хөрөнгөөр ямар ч эцэг эхчүүдээс ямар ч төлбөр татаас авахгүйгээр ингээд байгуулж өгсөн. Энд бол эцэг эхчүүд маш их баяртайгаа өдөр болгон эрэг үр дүн гарч байгаа. Хүн гэсэн өөр ингэсэн орон зай байдаг учраас тэрэндээ өөртөө зарцуулах цагтай бас нэг өөр бусад хүүхдүүдтэй өөр бусад ар гэрийнхэнтэй зарцуулах цагтай болж байна. Нэгдүгээр хоёрдугаар тэгээд юм бол ажил хөдөлмөр эрхлэх боломж бололцоо нь бүрдчихээн тийм ээ. За гуравдугаар тэгвэл манайх бол нэг 17 ажилтнтай 17 ажилтан маань энэ ч бас нэг ажлын байр нэмэгдүүлж байна гэсэн үг шүү дээ. За тэгэхээр ийм олон эрэг сайхан санаануудыг оруулсан ийм давуу талтай ийм сайхан цэцэрлэгийг байгуулж гисэн. Энэ учрал гишүүн байгуулж гисэн. Залуу хүний хувьд залуу хүний сэтгэлээс одоо өдөд бол одоо 30-тай залуу бол ийм сэтгэл гаргаж тэ ийм цэцэрлэгийг байгуулж энэ олон хүний төлөө ийм сэтгэл гаргана гэдэг бол бас хэцүү л дээ. Тэгэхээр хүний ухаан байна гэсэн үг тий. За ингээд учрал гишүүндээ маш их баярлалаа. Бид нарыг ийм бас ийм жижигэн жолоо ингээ манай гэр бүл болон бусад энэ хүүхдүүдэд ийм нийгэмшүүлж байгаад нь маш их баяртай. Тэгээд ийм цэцэрлэг нээж өгч бас энэ эмчилгээ сурвалгаа хийлгүүлж байгаад энэ хүүхдүүд эмчилгээ сурвалгаагаар л эрүүлчгээс хойш тийм учраас ийм гоё цэцэрлэг барьж өгсөнд баярлалаа гэж хэлмээр байна. Учрал гишүүндээ баярлалаа. Өөр хүүхдийн минь сайхан цэцэрлэг цэвэрхэн орчинд өсгөж өндөлгөж өгч байгаад баярлалаа. Ятан гоё цэвэрхэн цэцэрлэгч маа цэцэрлэгч. Улсын хэмжээнд ерөөсөө энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн цэцэрлэг ганцхан байдаг. Тэр чинь одоо жилдээ нэг цөөхөн өдөө хүүхд авахлаар ямар ч бид хэрэгцээ хангадгүй. Одоо даашаа 2 олчоод эрэлт ихтэй байж штэ. Дахиад ч байсан ийм хүүхдүүд зөндөө байна. Тэгэхээр зэрэг энэнийг бол олж хараад ийм сайхан бас ингээд өөрийнхөө хөрөнгөөр ийм ингээ хийчихэж байгаа бол үүндээ бас нийгмийн гэсэн сэтгэл нь сайхан байна. Тэр улсуудын нэг хэсэг улсуудын амжиргааг дэмжиж өгч байгаа байхгүй юу. Тэр хүн уг нь бол улсад ажил хийж ивэл бас улс хөгжмөр байна шүү дээ. Тийм биз дээ тий. Тэр талаасаа ч гэсэн тийм. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ирээдүй бий. Тэр ирээдүйг баталгаажуулах нь төрийн хариуцлага. Учрал гишүүний санаачлага нийгмийн хариуцлагад бусдыг уриалж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн боловсролын орчинд таны бидний туслаж чадах орон зай байсаар байна.
Хариуцлага гэдэг ойлголт энэ нийгэмд зөвхөн алдсан хариуцлагын тухай, хариуцлагын тухай ярьдаг ойлголтыг харагдах болжээ. Гэвч бид нийгмийн хариуцлага нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар өөрийн санаачлагаараа нийгмийн өмнө хүлээсэн үүрэг хариуцлагаа ухамсарласан бүтээн байгуулалтын тухай ярьлаа. Улсын хурлын гишүүн Нямасрын учрлын бүтээн байгуулсан Temuujinгийн андуу цэцэрлэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд хоосон орхигдоод байсан тэр орон зайг багц чулуун нөхөж өнөөдөр даалгаврын хүүхэд эрүүл мэндийн болон боловсролын үйлчилгээгээр хангагдаж байна. Энэ мэт нийгмийн өмнө хүлээсэн хариуцлагаа өндөрт ухамсарлаж, бүтээж, хийж чадаж байгаа хэн бүхэнтэй нийгмийн хариуцлага нэвтрүүлэг хамтран ажиллахдаа таатай байх болно. Дараагийн дугаараар уулзтлаа баяртай.